21-р зууны эхэн үед хүн төрөлхтөний телевиз үзэх нь үлэмж багсаж, өргөн дэлгэцийн түүхэн нэгэн том хөвсөл болов. Тэрхүү хөвслийн нөлөөгөөр одоо дэлхийн хамгийн том нөлөө бүхий тоглогчдын дунд ширээн тулаан үргэлжилжсээр. Тэгвэл энэхүү тулааныг эхлүүлж хөвслийг хийсэн тэр том тоглогч хэн байв? Тэр энэ дайнд ялах болов уу? Reed Hastings ажлын өрөөндөө бухимдсан байдалтай суув. Тэрээр Apollo 13 киног блокбастераас түрээсэлж үзэн, хуурцгай хугацаанд нь буцаар өгч чадаагүй улмаас $40 нөхөн төлбөрийн оронд орсон байв. Тэрээр үүнээсээ ихэд ичиж бас маш их бухимдаж байсан нь өнөөгийн та бидний сайн мэдэх алдарт Netflix компаниг байгуулах сэдлийг төрүүлсэн юм. Ганц Hastings биш. Түүнээс гадна мянган хүн тулгардаг асуудал тул тэрээр үнд шийдэл олохын тулд 1997 оны 8-р сарын 29-ний өдөр хамтрагч Марк Рудольфтэй хамтран Netflix хэмээх кино төрөсний газраа нээсэн гэдэг. Тэд Amazon-ы амжилтыг ихэд бишэрдэг байсан тул DVD-ч мөн адил яагаад Amazon шиг илгэж болохгүй гэж бодон төлбөр төлсөн хэрэглэгчтэй киноны DVD хурцуудыг шуудангаар явуулж эхлэв. Тэд хэрэглэгчтэй 7 хоногийн түрээсийн $4, тээврийн зардлын $2 нийлээд $6 үлсгийг санал болгож эхэлсэн гэдэг. Улгүй тэд илүү ухаалгаар ажиллаж, хэрэглэгчдийнхэн захиалж буй кинон дээр үндэслэн ижил төрлийн кино санал болгох алгоритмын санааг олж хэрэгжүүлж эхлэв. Ийхүү энтертайнмент ертөнцид том эргэлт авчирсан Netflix-ийн нэр хүнд гэрлийн хуртаар өсөж эхэлсэн ба тэд 2000 онд Blockbuster компаниг $50 сая худалдан авах санал тавьсанд Blockbuster-ийн ажилчид тэднийг бүтлгүйтэн гэдэгт бүрийцэн офис дээрээ шоож инээлдэж байсан гэдэг. Харин тэд татгалцсан хариу авсан ч хийж байсан зүйлээ өргөжлүүлсээр байв. Ингээд явсаар 2004 онд Netflix-ийн гаргасан амжилт Blockbuster-ийн гайхширал түргэж, нэгэн цаг тэдэнд нүүр өгөөгүйхэн төлөөс нь тэд ампуурлаа зарлав. Харин Netflix, Toshiba, HP, Sony зэрэг алдартай компаниудтай хамтран ажиллаж, томоохон улс орнуудад салбараа нээснээр хэрэглэгчдийн тоонч тасралтгүй өссөөр байлаа. Хэрэглэгчдийн тоо өсөхөд маш том түлхэц үзүүлсэн нэг хүчин зүйл бол Америкийн хоёр ихэр цамхагыг террористууд мөргөж, халдлага үүсгэснээс үүдэн ард иргэд зочирч, гэртээ байхыг илүүд үзэх болсон байна. Мэдээж гэртээ хоргоцсон дийлэн хүмүүст Netflix жинхэнэ утгаараа хань болж эхэлсэн юм. Удлгүй 2007 онд өндөр хурдны интернетийн 90 үе ирчээ авч ихэснээр Netflix нь онлайн стриминг сайт болон хувирав. Хүмүүс сар телевизийн кабел $50 төлөхөөс илүүтэй $8 төлөө тоо томшгүй чанартай хямд контент үзэж буйтай сэтгэл хангалуун байлаа. Мэдээж бүх юмний анхдагч байна гэдэг амаргүй. Тэд төлбөртэй контент үздэг үзэгчдийг бэлдэж, нөгөө талаар кино уран бүтээлчдэд шинэ үд хаалга нээж өгсөн юм. Netflix-ийн гаргаж ирсэн модель тун амжилттай байсан тул 200 гаруй дижитал медиа компани шилжилээ дараан гарч ирснээр Тэнгисийн ус олон жараахатай болов. Иймд хурдтай өсөн гарч ирсэн шигээ Тэнгисийн аквалын байхын тулд Netflix нээлттэй компани болох шийдвэрээ гаргаж хувьцаагаа олон нийтэд санал болгов. Ийхүү 2013 оноос эхлэн тэд өөрсдийн алдарт цуврал болох House of Cards, Orange is the New Black, Black Mirror, Stranger Things зэрэг алдартай цувралуудаа гаргаж эхэлсэн юм. 2020 онд цаар тахал дэлхийг бүрхэж, хинхэнгүй гэртээс цуснаар Netflix хэрэглэгчдийн тоо сая саяар нэмэгдэж 2021 он гэхэд нийт хэрэглэгчдийн тоо 200 саяг давав. Ийхүү хөрөнгө оруулагчдын анхаарлын төвд орж, хувьцааны үнэ арилжааны үеэр түүхэндээ буюу $700-т хүрснээр дэлхийн хамгийн өндөр үнэлгээтэй компаниудын тэргүүлэгчдийн игнэнд бичигдэж эхэлсэн юм. Түүхээр нь бараг кино хичгмээр Netflix-ийн хувьцааны ханш огцом унаж, хэрэглэгчдийн тоо анх удаа буурав. Тэрэнд юу тохиолдов? Дэлхийн стриминг үйлчилгээний зах зээлийг атгадаг байсан тэдний хувьд 2022 оныг 200 мянган захиалагчаа алдаж эхлүүлсэн нь сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд захиалагчаа алдсан анхны тохиолдол болов. Гэхдээ энэ бол зөвхөн эхлэл байлаа. Учир нь тэд энэ оны сүүлийн үйлрэлд 2 сая гаруй хэрэглэгчээ алдна гэсэн тооцоолол гаргасан нь хувьцааны ханшийг арилжааны бус цагаар 25.7% нэгж $259-т хүрэхэд нөлөөлөв. Ийхүү ихэнх хөрөнгө оруулагч тэднээс нүүр буруулж эхэлснээр тэдний үнэлгээ нэг шөнийн дотор 50 тэрбум ам долллараар буурсан байна. Бодлогоо 2 дугаар үйлрлийн тайлангийн үеэр тэд 2 сая биш 970 мянган хэрэглэгчээ алдаж хэрэглэгчдийн тоо нь 200 саяд хүрв. Хидий тооцоолснаас бага хэрэглэгчээ алдсан ч харамсалтай нь тэргүүлэгчийн тэтгэмээ 221 сая хэрэглэгчтэй дисней алдсан нь бүрч хүнд цохилт болов. Netflix-ийн удирдлагын баг энэ үнэлтийг хэд хэдэн шалтгаанаас үүдэлтэй гэж үзэж байлаа.
1-д Орос-Украины дайныг эсэргүүцэж, Оросын зах зээлээс гарсан. 2-д хүмүүс хоорондоо хайгаа хуваалцах боломжгүй болсон зэрэг хүчин зүйлс нөлөөтэй гэж үзв. Нөгөө талаас маш олон үзэгч Netflix-ийн original контентууд анх нэг шигээ чанартай байхаа байсан гэж үзэж байгаа бөгөөд 2014 онд ердөө 9 долллараар хязгааргүй олон контент үздэг байсан бол одоо 16 доллар төлж байгаа нь үзэгчдийн игдүүцлийг хүргэх болжээ. Харин нөгөө талд өрсөлдөгчдийн тактикаа өөрчилсөөр л Apple TV Plus сард ердөө 5 долллараар үзэгчдэд илүү өндөр чанартай контент хүргэхээ амлаж HBO өөрсдийн HBO Max-ыг 15 долллараар санал болгосон юм. Мэдээж ийм олон сонголт байхад хин хамгийн үнэтэйг сонгох билээ дээ. Түүгээрш барахгүй, эдгээр компаниуд Netflix-ийн олон контентуудыг эхнээс нь эзэмших болов. NBC Universal-ийн Peacock гэхдэл Америкийн бүхий лалартай sitcom нийтлэгийн цувралуудыг өөртөө нэгтгэсэн бол Disney Plus нь Netflix-ийн хамгийн анхны цувралуудыг өөртөө нэгтгэснээр Netflix-ийн үзэгчдийн хуучны нандин дурсамжуудыг ч бас хамт авч оцсон гэлтэй. Тэдний хэрэглэгчдийн тоо гүйцэд Amazon, Disney Plus зэрэг компаниуд хамгийн ойрхон ирээд буйг эндээс харж болох юм. Энэ хооронд дахин 2022 оны 4-р сард Netflix-ийн үнэлгээ ойрол үеэсээ 70% буурсан нь хувьцаа эзэмшигчдийн хувьд хамгийн том бөгөөд гүн шоконд орсон явдал байлаа. Өрсөлдөөн улам ширвсч хүчтэй тоглогчд гарч ирсэн үед энэ шуургыг сүрэн гарч ирэхийн тулд Netflix одоо зар сурталчилгаанаас мөнгө олохоос өөр арга үлдсэнгүй. Сүүл басан хувьцаа эзэмшигчдийн хуулаараа Netflix-ийн үүсгэн байгуулагч Reed Hastings үйлчлүүлэгчдийн 5 тухайг алдагдуулсан зар сурталчилгаан дургүйч гэсэн. Хэрэг хүмүүс хямд өртгөр контент үзхийг хүсэжэл байгаа бол сурталчилгааг сонгохоос өөр аргагүй гэв. Энэ бүхний эцэст тэдний аргаа хэрэглээд хэрэглэгчдээ дахин татаж чадах хэсгийг таашгүй. Учир нь ирээдүйд стриминг үйлчилгээ үзүүлэгчдийн тоо улмал ихсэж, нэг л мэдхэд Netflix блокбастерын түүхийг дахин давтахыг үгүйсхийн аргагүй. Lemon Press-ийн Story сувралын эж дугаар танд хүрэлээ. Хэрэгтэй мэдээлэл байсан бол цааш түгээж дэмжээрэй. Танин мэдэхүй гайхаас эхлэнэ.